Монгол Чех Металл компани хятадуудыг хууль бусаар орогнуулж Монголын жоншийг Ли хятадтай нийлж хууль бусаар хил дагуулдаг. Төв аймгийн Баян цагаан сумын нутагт Монгол улсын хэмжээнд уурхайн газрын талбайн хэмжээгээр улсад хоёрт тооцогдох хэмжээний том жоншны уурхайг тод манлаа байж бичээрийн далай болон түүнийхөө Монгол улсын их хурлын эрхэм гишүүн Далайнбат 2 нарын ганцхан гэр бүл эзэмшиж олборлож хүлжиж буй. Ингэхдээ Монгол улсын хууль дүрмийг уландаа гიშгэлж бүгд найрамдахтард улсын иргэдийг олноор нь хууль бусаар Төв аймагт орогнуулж буй асуудлыг нь нэгэн сайт нотол нь сурвалжсан байдаг. Үзэгч та бүхэнд дарга нарт харагддаггүй, хуулийнханд баригддаггүй. Хууль бусаар орогнож байсан хятад иргэдийг ухаж байсан далд уурхайтай нь илчилж нотлон мэдээлье. За үзэгч та бүхэн нэг юм байна. Төв аймгийн Баян цагаан болон Баян сумын нутаг дэвсгэрийг хамран байрладаг. За Монгол Чех Металл гэх нэртэй жоншны ордоос мэдээлэл хүргэж байна. За тухайн жоншны ордыг сурвалжлах болсон шалтгаан нөхцөл бол хэд байгаа. Энэхүү жоншны ордны 100 жилийн нөөцийг нь тогтоож өгөөд үлэмж хэмжээний дээрэс нь хамарч байгаа газар нутгаараа зөвхөн Монгол улсад хамаардаг жоншны ордод хоёрт бичигдэх энэ асар том ордыг зөвхөн нэг гэр бүл буюу Монгол улсын тод манлаа уяач бичээрэгийн далай за түүнийхөө улсын хурлын гишүүн Далайнбат 2 нар гэр бүлээрээ эзэмшдэг. За яг одоо миний зогсож байгаа энэ газар бол Монгол Чех Металл гэдэг байгууллагын далд уурхай. Тэгэхээр энэ байгууллага зөвхөн ил уурхайтай олборлолт явуулдаг мэтээр хяналт шалгалт хийгдэж байгаа төрийн байгууллагуудыг одоо ил уурхай дээр хүлээн авч хяналт шалгалтыг хийлгээд далд уурхай руугаа хөл тавиадгүй гэх их сурвалжийн мэдээлэл бий. Өнөөдөр бид хөл тавьж үзлээ. За үзэгч та бүхний харж байгаачлан энэ жоншны далд уурхайгаас мэдээллийг бэлтгэж явцад зөвхөн хятад иргэд таарлаж байгааг мэдээлье. Эдгээр иргэд нь Монгол улсад аялын визээр орж ирээд ажиллах ямар ч зөвшөөрлөхгүйгээр нэг талдаа Монгол улсын хууль тогтоомжийг уландаа гიშгэж татварыг одоо татвараас зайлсхийдэг байж болзошгүй юм нөхцөл байдал үүссэн. Тэгвэл мөн өчигдөрхөн улсын хурлын гишүүн одоо Далайнбат 2 нь за манай гэр бүлийн бизнес руу хятадууд халтж байна гэх мэтээр өөрийгөө хохирогч мэтээр мэдээлэл нэр бүхий хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлч одоо хаяглан цахим орчин нийтлүүлсэн байж болзошгүй учраас бид яг энэ мэдээллийг газар байдал дээрээс та бүхэнд нотлон үгүйсгэн харуулж байна. Яг бодит байдал дээр за бичээрийн далай тод манлаа уяач болон улсын хурлын гишүүн Далайнбат 2 нар нь өөрсдөө хятадуудтай хамтардаг гэдгийг та бүхэнд нотлон харуулъя. Энэ далд уурхайд хизээ төрийн хяналт шалгалт ирсэн бэ? Яг одоо харж байгаачлан эндээс гарч иж байгаа хүн бүр зөвхөн бүгд найрамдах хятадаар дулсан иргэд. Тэд бүгдээрээ хятад иргэд. Одоо та бүхэн нотлон харуулъя. За эдгээр иргэд өнөөдөр Монгол улсад хуульгүй мэт ашиглаж байна. Тийшээ гараа зогсъё гинэ. За одоо харуулъя. Та Монгол хүн үү хятад хүн үү? Чимонооны фарса. Окей. За үзэгч та бүхний харж байгаачлан энэ хятад иргэн бол мөн. Тэгэхээр энэ их хурлын эрхэм гишүүн өөрөө хятад хүмүүстэй хамтардаг гэдгийг та бүхэн нотолж харуулаа. Бас яг энэ бидний зогсож байгаа далд уурхай шүү. Төрийн хяналт шалгалт хизээ ирсэн үл мэдэгдэх. Одоо ингэж харуул. Энэ бол Төв аймгийн асар их баялаг. Монгол улсын стратегийн орд байж болзошгүй газар. Энэ одоо ямар очиртай тийм явж байгаа юм бол одоо чи юу болцсон байгаа бах шүү. Нэг жил нөх хөгжлийн төлөвлөгөө гэж гаргаад тэрнийхэн дагавар ерөнхий сайд өгдөг болчихлоо яа. Яадаг гэж одоо би тэрнээс Энд тийм би нөгөө компани үйл ажиллагаанд оролцохгүй байгаа учраас мэдэхгүй байна. Тэгэхээр та бүхэнд бол би ингэж хэлмээр байна. Аль суманд вэ? Баян цагаан. Төв аймгийн Баян цагаан суманд юм уу? Тэгэхээр та Төв аймгийн Баян цагаан сум арах хэрэгтэй. Тэгээ Баян цагаан суман дээр үнэхээр тийм хууль бус газар олголт болсон юм уу, үгүй юм уу? Тэрэн дээр нь өөрсдөө таад сурвалжлаад тэгээ мэдээлэх нь зөв шүү. Ер нь иймэрхүү асуудлууд яваад байгаа бол харин ч ингээд
тодруулаад нэг эцэст нь хүргээд мухалцсан нь ер нь бол дээр. Өөрсдийнхөө хөрөнгөөр бид нар чинь нүхэн гарцаа бариад одоо тэрийгээр нутгийн иргэд мань бүгдээрээ чөлөөтэй зорчдог болцсон юм. Тэгэхээр тэрийг бол орон нутагтаа зориулсан ажил гэж ойлгож болно.